수첩 앞이 국지민인데 선수지 하나 수비세 모두가 공군이 빛이 돌때 국지민 64일치가 네츠게 네츠게 국수대 байцгаан хүүхдүүдээ та бүхний хөгжмийн боловсрол зориулан бэлтгэдэг хөгжмийн ихшигт хайрцаг нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаад Монгол улсын консерваторийн номын сангийн онцлогийн тухай хүргэн Авиас булангаараа Канада улсын Red Maple хөгжмийн онлайн уралдааны Гранд При шагналт Зоригтбаатарын амин эрдэнтэй уулзна. Хөгжим сонсох цагаар Орсын хөгжмийн зохиолч Модест Петрович Мусоргскийн үдсгэлэнгийн зургууд хэмээх бүтээлээс хүргэхээр бэлтгэлээ. Монгол улсын консерваторийн номын сангийн тухай танилцуулахаас өмнө номын сан гэж ямар газар болох талаар товчхон тайлбарлая. Ном хэвлэл, сонин сэтгүүл, медиа зэрэг мэдээлэл агуулсан зүйлсийг цуглуулж, хадгалан, үйлчлүүлэгчдэд уншуулж, үзүүлж, сонсгох үйлчилгээ үзүүлдэг газрыг номын сан гэж хэлдэг байна. Хүүхдүүд та нартаа сонирхуулахад дэлхийн хамгийн эртний номын сан бол манай эртний өмнөх 7-р зуунд байсан Ассирийн хааны номын сан юм. Мөн манай эртний өмнөх 3-р зууны үеийн Александрийн номын сан их алдартай. Энэ номын сан нь эмийн ургамлын цэцэрлэгтэй, орчин үеийнхэр бол ботаникийн цэцэрлэгтэй номын сан байжээ. Түүхийн туршид судалгаа шинжилгээний зорилгоор ном, хэвлэмэл мэдээллүүдийг цуглуулдаг газрууд нь ихэвчлэн эрдэмтэд язгууртнууд л ашиглах боломжтой. Харин энгийн иргэдийн тухайд ашиглах боломжтой ч өндөр төлбөртэй газарт тооцогдно. Дунд зууны үед ном нь байшинтай тэнцүү үнэтэй байсан гэхэд та нар итгэхгүй. Ийм үн цэнтэй байсан учраас номын тавиураас уяатай байдаг байж. Йохан Гутенберг ном хэвлэлийн технологийг нээснээр дунд зууны үед асар их үнэтэй байсан номыг олноор нь хэвлэх боломжтой болж, үн өртөх нь буурч энгийн иргэдэд хүртээлтэй болон дэлгэрсэн байдаг. Манай Монгол улсын хувьд 1921 оны ардын хувьсгал гарснаар судар бичгийн хүрээлэн байгуулагдаж өдгөөгийн номын сангийн үүсэл бий болжээ. Өнгөрөгч 2021 онд орчин цагийн номын сан үүсч хөгжсөний 100 жилийн ой тохиосныг хүүхдүүд та бүхэн санаж байгаа хаа. Бас нэгэн сонирхолтой баримт дуртахад Орсын холбооны улсын Улаанбаатар хот дахь Орсын шинжлэх ухааны академийн харьяа Бурятийн шинжлэх ухааны төвийн архивын барилгын гадна Монгол бичгээр номын сан хэмээн бичсэн байдаг. Ингээд яриад байвал номын сантай холбоотой олон сонирхолтой зүйл бий. Харин одоо хүүхдүүд та нар урлагийн сургуулийн номын сан, бусад сургуулийн номын сангуудаас юугаараа онцлог байдаг талаар Монгол улсын консерваторийн номын санч Батмөнхийн Цэцэгмаа ихчихээ ярианаас сонирхоорой. Та бүхэнд энэ өдрийн мэнд төлөвья. Юуны өмнө энэ сайхан нэвтрүүлэх оролцож байгаадаа үнэхээр их баяртай байна. Би энэ Монгол Улсын консерваторийнхаа номын санд 16 дахь жилдээ ажиллаж байгаа. Номын санч байна. Одоо манай сургуулийн номын сан бол бусад сургуулийн номын сангаас нэлээд ялгаатай. Онцлогуудад бол ихтэй. Нийт фондны маань бол дийлэнхгүй буюу 60-70% мэрэгжлийн номнот эзлээд бусад төрлийн цохиолын номнот бол манай фондонд бол хадгалагдаж байдгаараа ялгаатай юм аа. Мөн адилхан ном уншлага явагддаг бол зэрэгцээд нот уншлага явагдаад нэгсэндээ хүүхэд анхаарчтны нотноос эхлээд мэрэгжлийн түвшинд очих бүх гарын авлага сурахчиг нотнууд бол хуваагдлагдтгаараа бол онцлог ялгаатай байгаа юм аа. Энэхүү хөгжмийн салбарт шинээр ямар сургууч хэвлэгдэн гарч байна. Тэр бүх сургууч анхлан одоо манай сургуулийн номын санд эртгээр үнэхээр давуу талтай байдгаа. Эцэст
нь хэлэхэд бол Монгол Улсын консерваторийн намын санг хүчмийн урлагийн чиглэлийн ном, сурах бичиг, нот, дэлхийн болон Монголын хөгжмийн цохолчдын сонгодог бүтээлүүд хэрхэмэл болон их хуваараа хадгалагдаж байдгаа. Ийм ч утгаараа Монголд цор ганц томоохон хэмжээний нотны төлөрсөн намын сан юм аа. Баярлалаа. Авиас болон бид 2021 онд Сухбаатар дүүргийн шилдэг хүүхэд Монгол Улсын консерваторийн 5-ын А ангийн сурагч Зоригтбаатарын амин эрдэнийг урьлаа. Оноос төгөлдөр хуураар суралцах хугацаанд олон улсын уралдаануудад амжилттай оролцож, үе тэнгийн нөхдөө манлайлж ирсэн авиаслаг сурагч. Мөн Америкийн нэгдсэн улс, холбооны бүгд найрамдах Герман улс, бүгд найрамдах Хятад ард улс, Итали, Серб, Финлянд, Польш, Испани, Украин, Оросын холбооны улс, Швейцар, Их Британь зохион байгуулсан хөгжимчдийн олон улсын уралдаанд оролцож 1-2-3 дугаар байруудыг эзэлж, Гран-при шагналуудыг хүртсэн байна. Амин Эрдэн Америкийн нэгдсэн улсад зохион байгуулагддаг 24 орны өсвөрийн хөгжимчин оролцсон V-Future International Piano Competition Stars онлайн уралдааны залуу авиастан англилд тэргүүн байр Гран-при шагнал хүртснээр 2022 онд Америк Польш улсад очиж хөгжимдэх эрхээр шагнагдсан байна. Ингээд та бүхний өмнө бяцхан хөгжимчин Амин Эрдэнийг өрий. Сайн байцгаана уу. Би 4 нас хагастай даа. Гэр бүлийнхээ сонголтоор сайн цэцэг өгшийн дууланд явж эхэлсэн. 2 сар болоод суралцаад нэг солонгосын тэмцээнд яваад түүнээс хөгжим дэлгүүр дуртай болоод гоё юм бэ гэдэг мэдрэмжийг аваад тэгээд 6 сар болоод хөгжим бүтээлт нэг өдөр шалгалтаа өгөөл тэмцсэн байсан. Тэр үедээ бол маш их баярлж ирсэн. Дан дараад тэрэн дээр сайн тоглоод багш маань надад алга тасч баяр хүргэж байгаа тийм хүмүүсэрнж айгүй гоё байдаг. Дандаа сайн байна гэж байдгүй багштай зэмлүүлэн. Миний ирээдүйн зорилго мөрөөдөл бол олон мэрэгчлээ хүн болохыг мөрөөдөлтөө. Гэхдээ тэрнийх нь хамгийн гол нь төгөлдөр хуур гэж боддог. Тэгээ бусдыг нь арай олж амжаагүй гэж хэлж байна. Гэхдээ хөгжмөө бол хизээч өрөхгүй гэж өөртөө шаарддаг. Багштай баярлаа, гэр бүлтэй баярлаа, бас намайг дэмждэг бүх хүмүүстэй баярлаа, надад ингээ баяр хүргэдэг, надад ингээ амжилт төсдөг хүмүүстэй бүгдэнд нь хайртай шүү гэж хэлье. Thank you.
хөгжим сонсох цаг. Энэ болонгараа Оросын хөгжмийн зохиолч Модест Петрович Мусоргскийн 1874 онд бичсэн Үдсгэлэнгийн зургууд хэмээх төгөлдөр хуурийн бүтээлээс сонсгоно. Арван өөр өөр өнг аясаас бүрдсэн зохиолууд нь түүний хамгийн алдартай бүтээлүүдийн тоонд зүй ёсоор багтдаг юм. Зохиолыг зураач, архитектор, дизайнер Виктор Хартманы Үдсгэлэнгийн зургууд дээр үндэслэн бичжээ. Тэрээр дэгдээхэнүүд, хүүхдүүд, бабаягаг тахианы хөл дээрх модон байшинтай нь хөгжмөр дүрсэлсэн байдаг нь тунж сонирхолтой. Үлгэр болгонд сайн болон муу дүр гэж би. Тухайлбал улаан алгайт ба чон, Нарния ба цагаан шулам, Харри Поттер ба Волан-де-Морт гэдэг шиг догшин дүрүүд байдаг. Тэгвэл одоо та бүхний сонсох хөгжимд бас тийм дүрүүд гар. Нууцлаг харанхуй ай модод дунд голдоо цагтай тахианы сарван хөлтэй байшанд аимшигт шулам бабаяга амьдрна. Шулам ой дундуур хин нэгнийг ойртож ирэхийг сонсох бүрд байшин түнлүү эргэж дотогш нь уруу татан оруулж оройн хоол болгон шавар зуурмагт нутгалахыг хүс. Харин бусад үед шавар зуурмаг нь бабаягагийн дүүлэн нисэх шүүр болон ховирдаг. Хүүхдүүд та бүхэн хөгжмийн зохиолч Мусоргскийн тахианы хөл дээрх овоохоо буюу Бабаягагийн овоохоо хэмээх бүтээлийг сонсоод дээр ярьсан дүрсэллийг нүдэндээ төсөөлж мөн өөрсдийн төрсөн сэтгэгдлээ зургаар илэрхийлээрэй. Хүүхдүүд та бүхэндээ хөгжмийн их шигт хайрцаг нэвтрүүлгээ хүргэлээ. Нэвтрүүлгийн редактор Солонго, найруулагч Батсайхан, нэвтрүүлэгч Амар Жаргал.